амжилт өхөсөн гэж. Манай дам жуулгын бэлдэхэн санжаа сөрөнгийн оюун тухай хөөрө сугта хар ялда. Оюун санжаа сөрөнгийн 1964 онд Улаанбаатарт төрсөн. Чехийн Карловский хохоргол төгсгөж геолог мөргөжлтэй болгон. Кембриджийн университетэ профессор. Картагар буе хөрж хар бүхтэй болгон. 2000 онд Монголд эрхтнээ зорига партия байгуулсан. 2004 онд Монголын их хурлын төрөлхшийн орлогшийн тушаалдаж яваа. 2008 онд Монголын гадаадын хэрэгүүдийн министр боло. Муно Монголын их хурлын гүшүүн Арад зоны эрх сулогын амын төрөлхш хадамтэ хоёр үхивүүдэ. Манай дамжуулгын зохиохи бүлэг санжаа сэрнэ оюунтэ тэрэнэ ахын нэрэмжда зорикахан санга байшанда улзва. Сулу тоху гэшэг байгаш гэха бидэнтэ улзахы гэш зорж гэрээд абынга талар агын бурэады хубду дугтэ хумби гэш оюн гэш абахарлы мэдулба. Хавай ау, мүгэрсэн зоны эхээр агын бурэадас ирсэн лтэ. Тэгээд манай ау болуулын төрсэн, дорн таймэгт ташбол бурсон төрсэн. Тэгээд хамаатан садууд бол ер нь агийн бориадад байдаг. Тэгэхээр ихэнх нь бол одоо ташбалбарт дорондтой бол байгаа л та. Тэгээд бид нар бас төгс удаа нэлээх өөртөө мэдхийг хичээдэг. Ташбалбар суунд 10 жилийн сургууль нь бас манай зориг ахын нэрэмжит сургууль болсон. Тэнтэй бас манай хөгсаадны зөв музейтэй бориадуд маань бас холбоотой сүлбэтэй нэг нэг бас ойлгоод явахыг хичээдэг. Саяхан одоо бас Паралимпиад манай Баатар жив те. Бас ташуулбарын гаралтай аавн дам дундаггүй саяхан талигач болчлоо л доо. Тэгээ дам дундаггүй бол бас манай ташуулбарын бүрээт хүн. Тэгээд Паралимпиад алтан медаль авсан Баатар жив маань бас манай бүрээт гэдэг нь бас бахархаж байгаа. Жин Доржу Паламгагш Ордэ Мэдэж географ Андрей Симукова Уриюм. Монголы газарды бисхэрэ бүхэ шаху карта нудын захиожа шарад амдин сарангж алдаршан нагзавынга эрдэмэ худлмар нудын соксолжа байрахтия хамта имун омуды хыблулэп дигээд оюн хорна. Бурят, Орд, мунтихэда нагзы жингэ талар немец шухтэ инэхнэр монголы гурун турин ажлый болгшэдэ дунда бурят яханэ зонэ олым бэхэйе игжэ тэлбарилна. Бурят от өөрсдөө хитвэртэй санаачлагтай явж гин зөвхөн байгуултанд ороод ч юм уу юм санаачлаганд бол нэг орсон юм байдаггүй л дээ. Чид манай баруун зарим аймагт их бол нэлээх зөвхөн байгуултанд ороод нэг нэг дэмжээл яваад байдаг. Бориадууд бол зүгээр л мөрөөрөө ажиллаа хийгээл явж идэг гэдэг магадгүй бас өөрсдөө хариуцлагатай байдаг учраас ингэдэг бай. Хайж магадгүй. Уйлын харта хойшлонгоор Сагхаурид хадагртэ харихан зориг ахынга дурсхаалда олон нийтийн сан байгуулад залуу үйтний дэмжиж ирээдүйд их орнын гох хөгжилтөд хобитгийн оруулахын тулд мөнөнхө оролдонов дигэж оюун өгш хорно. Иршуулгай дутхагүй ирлхэг зоригтэ энэх нэрэ нэрэ Монголы түрүүхүнүүдэ зэргэд нэрлэг дэхэл яхоро нэрлэг дэр байхандан бахархамар. Санжа сүрнэ оюунха гадуур бурят яхэнэ үшо олхэн зон Монголы улыс түрэн байгуулымжада амжылтэтэ ажылгэ болна. Бурят хылы, орын зохиол, яхо заншылды зорилогдахан улыс хорымдэн утхшанырты хымжая болгынуд тэдэйнэ лашар Монголды үнгірні яхтэйда. Ерхэ жылды алтырғын надынды хавадыхы зони Улаанбаатар хотады хулэн абхар бэлым байхарин ши бода дусхэда бурят зонэнго тулу орылдадығын элернып шу.